За 6000 тесттэй нэг 3 шиг геометр модель тайлбарлая. За 10359. 16 см суйртай, 10 см хажуу талтай. Нэг адил хажууд хуруулж өгсөн. За тэгвэл багцсан ба багтаас нь тойргийн радиусыг бол за урбол өгсөн юм биччихье. Бидэрт А, Б, Б, С хоёр хажуу тал нь 10 см өгсөн. А, С суйр нь болохоор бидэрт 16 см өгсөн. Тэгээ бүгд төр юу болох юм гэсэн чинь багцсан тойргийн радиус, багтаас нь тойргийн радиус, тэгээд тэдгэрийн түүдийн хоорондох цаа О1, О2-ыг болно гинэ. За тэгэхээр эхлээд бүгдээрээ багцсан тойргийн, багтаас нь тойргийн радиус маань энэ нь багцсан тойрог гэдэг маань нөхөр гурвалжны 3 талыг яг нэг нэг цэгээр шүргэж гарсан энэ тойргийг хэлж байгаа. Гурвалжин болгоно нэг нэг тойрогт багтааж болно. Гурвалжин болгоно нэг тойрог багтааж болно тий. За манайх чи адил хажуутай гурвалж. Адил хажуутай гурвалж учраас би B2-оос ингээ өндөр болохоор яг энэ доод цэврийг шүргэж байгаа цэгийгтэй харин тий. Дээр нэмээд адил хажууд гурвалж учраас B2-оос бас өндрийн дагуу манай энэ багтаас нь тойргийн төв оршин. За тэгэхээр би энэ ногоон өнгөтэй гурвалжин буюу багцсан тойргийн төв болохоор нэг кичээ. За багтаас нь тойргийн төв болохоор би хаана байгааг мэдэхгүй. За багцаагаар энд байгааг бодчихъя. За даан баталтын утас тэгээ жоохон шинжилнэ. За эхлээд бүгдээрээ багцсан багтаас нь тойргийн радиусыг олъё. За багтаас нь тойргийн радиус гэдэг маань S гурчны талбай бол гурвалжны 3 талыг нь өрчүүлээд хуваахан 4-ийг өрчих нь R гэж болж байна. А багцсан тойргийн радиусаар гурчны талбай болохдоо хагас периметрийг өрчих нь жижигхэн R. За ингэж олж байна. Тэгээ энэ хоёроос бүгдээрээ том R жижигэр хоёр олъё. За тэгэхээр гурвалжны 3 тал гурлаа мэдгэж байгаа. Өшөө надад талбай хэрэгтэй юм байна. Өшөө хагас периметр хэрэгтэй. За энэ томьёо дага хагас периметр болохоор гурвалжны 3 талыг нэмээд 2 туасныг хэлж байгаа. За 1-р тал нь надад 10, 2-р тал нь 10, 3-р тал нь 16 гэж өгсөн байгаа. Хуваах нь 2 буюу энэ маань 36 хуваах нь 2 гээд 18 см маань хагас периметр. За одоо талбайг олъё. Талбай болгоход надад өндөр хэрэгтэй. Ер нь бол радиусын хоорондох төвүүдийн хоорондох зай болоход бас өндөр хэрэгтэй учраас гурвалжных өндрийг олъё. За гурвалжны өндөр болох нь бүгд төр пифагорчин тий BH C гэсэн гурвалжин дээр BH нь кат учраас BH кат нь BC гипнусын квадратаас HC квадрат катын квадрат гэсэн. BC маань болохоор биднэрт 10 байгаа. HC маань болохоор юу юм гэсэн чинь манай адил хажууд гурвалж оройгоос адил хажуудны B-оос бас өндөр нь суурийг яг талтай хуваана. Тэгэхээр HC бол манай AC суурийн хагас. AC суур маань болохоор 16 байгаа. Энийн хагас буюу 8 гэсэн үг. Тэгэхээр 10-ын квадратаас хасах нь 8-ын квадрат л чинь. Тэгэхээр 100-аас хань 64 36. Эндээс тэгвэл манай BH өндөр маань 6 урттай байна. За ингээ өндөр болсон. За одоо бүгд өндөр болцоочоос эндээс талбай олно. Тэгэхээр манай ABC гурчны талбай бол AC суурийг тийш босон өндөр хөржүүлээд 2 дугаар гарна. Тэгэхээр AC суур маань болохоор бид нарт 16 гэж мэдэгдэж байгаа. А сантиметр нэг чинь а BH өндрөө 6 см гэж мэдсэн. Хуваах нь 2. Тэгэхээр талбай маань хэд болж таарах вэ? Хэрнээ нэг хураахаар 3 16 хөржүүлэхээр 48 см квадрат болсаарах нэ. За ингээд талбай олцсон. За одоо тэгвэл бүгд тэрэ том жижигээр хоёр олё. За нэгдүгээр жижигээр олно. Тэгэхээр жижигээр маань энэ томьёоноос талбайг хуваах нь хагас периметр байна. Талбайга бүгдээрээ 48 см квадрат гэд болцсон. А хагас периметр тэнд бүгдээрээ 18 см гэж болсон байна. За тэгэхээр нэг болохын тулд бүгдээрээ энийг жоохон хураачя. Хоёлаа 6 хуваахдах юм байна. Тэгэхээр энд 3 48-ыг 6 хуваахаар 8 3.8 см. За жижигэр маань энэ. За одоо том эр болноо. Том эр бүгд энэ томьёноос аа тий. За BC-г хуваах нь гэж ам чинь ийшээ S руу ээжлэхээр өчхөр 4-ийг үрчгэн S-ийг үрчгэн R нь тэнцүү гурвалжны 3 талын үрчүр. За эндээс бүгдээ R болох гээд байгаа тий. Тэгэхээр R маань болохоор эндээс яаж болох вэ гэсэн чинь гурвалжны 3 талыг үржүүлээд хуваах нь 4 S гэж болчих юм байна. За нэг гурвын 1-р тал маань 10, 2-р тал маань 10, 3-р тал маань 16. За бүгдээрээ сантиметр нэгтэй сантиметр куб. Хуваах нь 4-ийг чинь талбай маань болохоор 48 см квадрат байгаа. За тэгэхээр манай R маань юу болж таарах нь гэсэн чинь
бүгдээрээ хураая. За энэ хоёрыг хураахаар энэ чинь 3 болт нь те. Тэгэхээр дээр нь 100, доор нь 12. За тэгэхээр 112 хоёрыг дахиад бүгдээрээ 4-т хурааччлахаар нь те. Энд 3, энд 25. За тэгэхээр манай багтаасан тойргийн радиус маань 3.25 см болж тарах нэ. За одоо бүгдээрээ бас 2 юм олцсон байгаа. Багтсан тойргийн радиус олцсон, багтаасан тойргийн радиус олцсон. Одоо түүдийн хоорондох цаг бол. За түүдийн хоорондох цаг олоход одоо бүгдээрээ яах вэ гэсэн чинь. За энэ тохоор бүгдээрээ BO2 бол багтаасан тойргийн радиус. За энэ R2 буюу энийг бүгдээрээ олцсон байгаа. O1-с A шүрэх зай нь манай багтсан тойргийн радиус. Тэгэхээр одоо бүгд энэ хоёрын хоорондох цайг олно гэдэг маань өндрөөсөө том ирж чигээр хоёроо хасчлах нэ. За тэгээд одоохондоо би O1 O2-ын байрлалыг бол мэдэх байгаа шүү дээ, тэ. За тэгэхээр O1 O2 буюу түүдийн хоорондох цайг олно гэхээр BA өндрөөсөө бүгдрээ тэр BO2 буюу манайхаар багтаасан тойргийн радиус, O1 A буюу багтсан тойргийн радиусыг хасъя. За гэтэл өндрөө бүгдрээ 6 см-ийг авсан. Тэрнээс BO2 маань юу гарсан бэ? Буюу радиус маань 3.25 см чинь бүхэл бүтрхаа шижил энэ маань 6 7 бүхэл за 8 бүхэл 8 бүхэл 3.1 болох юм байна. Тэгэхээр эндээс би 8 бүхэл 3.1-ийг хасгалчихж байгаа юм байна. Тэгээ жижиг ер нь 3.8 бол чинь 2 бүхэл 3.2 см. За эндээс тэгэхээр бүгдээр чинь ямар дүгнэлт гарч иж ирэх вэ? Бүгдээрээ багцсан багтаасан тойргийн түүд маань байрлал нь өөр юм байна. За тэр дээр давхарлагдаад муухай харагдах гэдэг учраас бүгдээрээ доор нь одоо ийм байгаа юм байна шүү дээ бүгдээрээ. За манай гурвалжиг энэ байгаа. Өндөр булгалаа. За тэгээ бүгдээрээ багцсан багтаасан тойргийн түүдийнх нь байрлал маань одоо өөрлөж тарлаа. Энд багцсан тойргийн түв маань дээдлэлт нь те энэ хоног а багтаасан тойргийн түв маань доотлолт нь болж тарлаа шүү дээ. Тэгэхээр одоо юу гэсэн үг вэ? Энэ зай маань бид нар том ээр. За энэ зай маань том ээр. Харин энэ зай маань болохоор жижигээр. Жижигээр. За тэгээд бүтэн сай олгож байгаа зай болохоор эндээс энэ рүү зай олгож байгаа тийм. За тэгэхээр эндээ бүгд тэ ямар дүгнэлт хийж болох вэ гэсэн чинь одоо хэрвээ санийн BO2 дээр багтаасан тойргийн радиус дээр бүгд тэ O1 A-ыг нэмчвэл бидний сай олгож байгаа энэ зай болох O1 чинь 2 удаа нэмэгдэт байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр бүгд тэ эндээс нэг ширхэг O1 O2-оо хасаад өгчвөл энэ маань манай яг өндөр гарна гэсэн үг. За тэгэхээр одоо эндээс би олох гэж байгаа BO2 маань том ээр, O1 H маань болохоор манай жижигээр хасах нь бүгд тэ O1 O2-ыг олох гэж байгаа. Өндрөө бүгд тэ мэдсэн. За тэгэхээр эндээс O1 O2-ыг олно гэхээр яаж болох вэ? Нэг нэг үүд шаргахчвал том ээр жижигээр хоёрын нийлбэрээсээ өндөр хасах юм байна шүү дээ. За том ээр маань бүгдээрээ яасан бэ гэвэл 8 бүхэл 3.1 см, жижиг ээр маань болохоор 2 бүхэл 3.2 см, тэгээ өндөр 6 см-аа хасч өгнө. За тэгэхээр энэ ээр маань нэг их гой бүхэл тагарч юм шүү дээ. 11, 11-ийг 6 хаслаа. Манай багтсан багтаасан тойргийн түүдийн хоорондох зай маань 5 см болж тарах нэ. За тэгэхээр манай зөв хариу маань юу болж тарах нь гэсэн чинь нам дээрс тай тараарай. Д хариу нь болж тарлаа. За одоо бүгдээрээ төгөөдөл дараагийн бодгыг бодъё. 10452. За 10452 маань яасан гэсэн чинь ийм талтай зүг гурвалжинд багтсан. За ийм талтай зүг гурвалжинд багтсан. За гурвалж маань энэ байгаа. Энэ гурвалжинд багтсан квадратын талтай бол. За одоо тэр квадрат маань яаж вэ? Суурийн квадрат нэг тал нь суурь дээр оршиж байгаа гэж байна. За тэгэхээр за зүг гурж учраас бүгд тэ нэг адж тал руу очилдсан шүү дээ. За ингээд квадрат маань багтжээ. За нэг m n k e гэж. За тэгээ бид нар болохоор юу гэсэн зүг гурсны тал маань өгцсөөр бол b c. За бүх тал нь тэмцэм чинь нэг нь биччихээ. Зүг гурсны тал нь хоёрын нэг нь зүг гурж өгсөн. За бүгд тэ квадратын талтай болно гэж чинь квадратын талыг болоход хангалттай гэсэн үг. За квадратын тал одоо хондоо бүгд мэдгэв чи аа гэж юу. За тэгэхээр энэ чинь параллел учраас энэ өнцгүүд нь хоорондоо тэнцвэн, энэ өнцөг энэ бүгд 60 градус тий 60. За тэгэхээр өөрөөр хэлбэл энэ маань бас 60 градус гоо штэ. Тэгэхээр дээр нь дахиад зүг уралж үзсэн биш. Тэгэхээр аа талтай юм чинь бүх тал нь аа болж таарлаа. За энэ чинь квадратын тал юм чи аа болж таарнаа.
Энэ бол 90 градус яах вэ? Энэ 60 градус юм шинэ өнцгөл 30 градус болж таарна. Тэгэхэд 30 градусын эсрэг ошиг катет нь тэгэхээр за нэг x гэж 30 градус ошиг катет нь гифтнүүцийн хагас. Тэгэхээр манай энэ kc гифтнүүс нь тэгвэл 2x гэж таарах. Эндээс бүгд энэ чи ямар дүнлэх арга гэж bc хажуу тал маань нэг талаас a дээр нэмэх нь 2x байна. Одоо бүгд x олчихсон шүү дээ. Энэ гурчин дээр пифагор чичээ. За энэ гурчин дээр бичгээр a квадрат дээр нөгөө кат маань x квадрат гифтнүүц маань 2x квадрат. Эндээс a квадрат хэтэ тэнцвэр гэсэн чинь 4x квадратаас хасах нь x квадрат. Эндээс a квадрат маань 3x квадрат юм байна. За хоёр тас нь язгуурах чинь a x маань бүгдээрээ эрэх товчос бүгдээрээ язгуурахдаа санаа зовлохгүй шууд гарах чинь юм нэг мод бол энэ гэж гарах шаардлагагүй тий. Бүгд нэмэх тоо. За эндээс бүгдээр юу болох вэ? X-ээ a-гаар илэрхийлж шээ. X-ээ олох нь бол a квах нь язгуур 3. За тэнгуут одоо энд орлуулж байна тий. Өөрөөр хэлбэл манай BC хажуу тал маань A дээр нэмэх нь 2X буюу X-ийн хооронд A байх нь язгууд 3. Энтэй тэмцсэн юм байна. Гэтэл бид нарт BC маань энд өгчсөн баг шүү дээ. BC маань 2 дээр нэмэх нь язгууд 3 шүү гэд. За тэгэхээр энэс бүгд тэ A калнаас гарлаа. 1 дээр нэмэх нь 2-ийг байх нь язгууд 3, тэнцүү 2 дээр нэмэх нь язгууд 3. Биднес эцсийн зорилго юу вэ? X-ийн квадратын талбай болно. За энд язгууд 3 ажил хөрөхөөр A гурчин язгууд 3 дээр нэмэх нь 2-ийг хуваах нь язгууд 3, тэнцүү 2 дээр нэмэх нь язгууд 3. За хоёр талын нэгдлэх нь тоонд хуваач ёо. Энийг хуваалаа. Тэгэхээр бодлом нь өөрчлөгдөхгүй тий. Тэгэхээр чинь a хуваах нь язгууд 3 тэнцүү 1. Эндээс a бол язгууд 3-аа өөрчилчихээр a бол язгууд 3-тай тэнцүү юм байна. Бүгдэрэг чинь квадратын талбай болсон. Квадрат талбай чинь a талыг a талаар өөрчилнө буюу a квадратыг болгох гэж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр язгууд 3-ийн квадрат буюу тал маань 3-тай талбай маань 3-тай 10376 бат. За би энийг гадаад байдлаараа шүргэх 3 радиустай тэнцүү тойргоо зурчээ. За радиус нь 3. За эдгээр тойргуудын гадаад ирэх шүргэгчүүдээр үүсэх гурвалжны талбай бол. За тэгэхээр би энийг гадаад талаа шүргэсэн 3 радиустай 3 шиг тэнцүү тойргоо зурсан байгаа. За тэгээд тойрог бүрт гадаад ирэх шүргэгчүүд эдгээр тойргуудын гадаад ирэх шүргэгчүүдийг ингээд татхад юм гурвалжуулсан. Бүгд энийн гурвалжны талбай болох юм байна. За тэгэхээр за энэ багцны нөгөө гурван тойргийн маань төв загварлаа ижлэхэн радиустай шүү дээ. За ингээд шүргэлтийн цэг рүү татлаа перпендикуляр буун ийшээ шүргэлтийн цэг татлаа перпендикуляр буун за ингээд талбар руу яг адилхан. Ингээд перпендикуляр болглаа. За эндээс ингээд перпендикуляр болглаа. За тэгэхээр төвүүдийг нь хооронд нь холболоо. За яг шүргэж байгаа цэгүүдийг хооронд нь холбоход яг шүргэлтийн цэгийг дайрдаг. За ингээд шүргэлтийн цэгийг дайрна. Шүргэлтийн цэгийг дайрлаа. За энэ нөгөө хөвтө гурвалж маань зүг гурвалж маш таарна тий. Яагтвэл радиусууд нь 2r гэсэн диаметрээр байгуулагдсан гурвалж. За зүг гурвалж байна. За тэгэхээр энд 90 градус байсан ба. За тэгээд энд тойрогт нэг цас шүргэж өртөө тэмцээ. Энэ хоёр бол хооронд тэмцээ. За ингээд холбочи. За тэгэхээр энд үүсэж байгаа өнцгүүд нас хоорондоо тэнцүү тий. Энэ альфа бол энэ альфа. За яг энэ шиг мөн талбар руугаа яг адилхан. Энэ бол радиусуд нь шүү дээ. Энэ r, энэ r. За тэгээд ийш ингээд татлаа. Энэ өнцгүүд нь бүгд хоорондоо тэнцүү бөгөөд хэд блэ гэхээр бүгдээрээ тэнцүү радиустай. Өөрөөр хэлбэл бүгдэнд нь болонд нь үүсэж байгаа нэг тэгшин сурчлалтай басна тий. Бүгдэрийн хоорондоо тэнцүү. Яг л 3 нь тэнцүү тойрог татсан тий. За тэрийн баталгаа нь амархан ичж болно. Өөрөвл энэ манай ABC гурвалж маань зөв гурвалж үсэж, зөв гурвалж. За зөв гурвалжын чинь бүгд нэг тал нь болоход хангалттай гэсэн үг шүү дээ. Талбай болохын тулд. За тэгэхээр надад жижиг эр өгцсөн, жижиг эр. Тэгээд альфа буюу 2 альфа өнцөг мань 60 градус шүү дээ. Тэгэхээр альфа өнцөг бол 30 градус. За тэгэхээр 30 градус кат нь гитнүүс яхас өгдөг. Тэгэхээр энэ r юм бол манай энэ маань 2 r болж тарах нь шүү дээ. 2 r. Тэгэхээр бүгдээрээ за би нэг тал дээр нь л ажиллаж байгаа. Нэг нь a ш, нэг нь m гэчи. Тэгэхээр бүгдээрээ a ш b-г олж чадна. a ш b маань болохоор юу гэсэн чинь за энийг нь o гэч. o b квадратаас хасах нь a ш o-гийн квадрат. За A B маань юу юм гэсэн чинь 2 R эндээс A A A маань R
ярилж 4-х нэг буюу яц одр 3 ярилцна. Тэр энэ маань яц одр 3 яар. Яг энэ шиг энэ тал маань бас яц одр 3 яар. За энд болохоор юу үсэж байгаа гэхээр манай энэ өнцөг чинь 60 градус шүү дээ. 60. Энэ 60. Тэгээ энэ ир энэ ирэм чинь энэ чинь болохоор 60 градус байгаа тийм үү? Энэ чинь тэгэхээр 120 градус. Тэгэхээр эндээс юу гэсэн үг гэхээр энэ 60-120 энэ хүч 100 явуулчих шүү дээ. Тэгэхээр нөгөө хоёр өнцөг маань өнцгийн нийлбэр маань 108 градус. За тэгсэн чинь энэ хоёр чинь тэнцүү хоёр дүрс үсэж байгаа шүү дээ. Тэр хоёрт очихоор 90 градус бол энэ маань тэгшин цэц үсэж байгаа. За тэр нь баг харагдаж байгаа дөө. Тэгэхээр энэ хоёр ирэм чинээс хоёр ирэв шүү дээ. Харах нь шүү дээ. Тэгэхээр одоо эндээс бүгд тэрий ясан гэсэн чинь тэгвэл А, Б гурвалжны тал маань яз одр 3 эриг 2 удаа аваад тэгээ 2 эриг нэмсэн тэ тэнцүү байна нэ. Тэгэхээр манай зурхын тал маань 2 эриг хаалтан сарахчи яз одр 3 дээр нэмэх нь юм биш. Эер маань бидний 3 гэдэг өгсөн байгаа шүү. Тэгэхээр эндээс 6 гурчих нь яз одр 3 дээр нэмэх нь юм байна. За одоо бүгд тэр зүг гурсны талбай болох гэж байгаа юм чинь. За энийг бол янз бүрээр хожуулна л доо. За би энийг ашиглачи. А Б хажуу талыг АС хажуу талаар хөвчлөөд хооронд тэмцэх синус 100 гурламж синус чар штэ бах нь 2. За Б АС маань тэнцүү энэ 6 гурчин яз одр 3 дээр нэмэх нэг. Өөрийг нь өөрөөр хөвчлөмж энэ бол квадрат синус 60 бол яз одр 3-ыг бах нь 2 бах нь 2 болчихлоо. За энэ бол манай олгож байгаа талбай. Одоо бүгд нэг жоох юм ихтгэл ажил байна да. 6-ын квадрат 36 яз одр 3 дээр нэмэх нэгийн квадрат өрчгийн яз одр 3 эн 2 маань болоход хаш өрчгдээд 4 болчихно тий. За энэ 2 бусдаад 9-ийг өрчгөн. За энэ бас задлчих 7 томор квадрат хэрэгшлээд яз одр 3-ийн квадрат маань 3, нэмэх нь 2-ийг өрчгөн, яз одр 3-ийг өрчгөн 1, нэмэх нь 1-ийн квадрат 1, өрчгөн яз одр 3. Эндээс энэ маань 9-ийг өрчгөн 4 дээр нэмэх нь 2 яз одр 3-ийг өрчгөн яз одр 3. За яз одр 3-ийг нэр нь дотор нь урд нь өрчүүлчих. Тэгэхээр 4 яз одр 3 дээр нэмэх нь 2-ийг өрчгөн, яз одр 3-ийг яз одр 3 өрчгөхөөр 3 болчихно тийм ээ. За тэгээд эндээс 2-ийг хаалт гаргачихаар 18 2 яз одр 3 дээр нэмэх нь 3 гээд ийм хариутай гарах нь.